Сайн байцгаана уу та бүхэнд миний бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн мань сайхан надналсан уу? За 6 сараас хойш баг нэг бичлэг хийсэнгүү. Тэгээд энэ төхөл хоройтой байгаад бас шалгалтуудаа өгөөд амрах төгсөн болохоор файнал шалгалтуудаа өгөөд тэгээд зав байлаа. Тэгээд саяхан наадам болоод 11-нд бид нэр энд бас хөрхэн тэмдэглээд тэгээд найзлуутайгаа битэр гэртээ бишкэждээ салаад ижидээд өнгөрүүллээ. Тэгээд сонин сайхан гэвэл 50-нд коронавирусээс болоод тэгээд яг л хөл хорионд одоо барыг 2 сар болчлоо. Тэгээд азар 50-нд байна коронавирусын нөхцөл байдал сайжирч энэ өдөр ирэх тусам. Тэгээд 5 сард бүр 600 гараад исэн болвол өнөөдөр 17 гарсан байна. Тэгэхээр 10 лу 20-с дэш орж байгаа болохоор ерөнхийдөө хөл хорийг удахгүй цоцлох байха гэж найдаж байна. Тэгээд нэг гоё мэдээ дуулгая. Тэр нь юу вэ гэхээр 6 сарын ихээр аха нэг фейсбүүкээр нэг пост яваадсан баггүй юу. Тэгээд би уншичаад за энд орвол ер нь зүгээр юм байна да гэдэг тийм тэмцээний үдирдэмж явж исэн. Тэрний юу вэ гэхээр Монгол дахь 50-ны боловсролын их сургууль эндхийн Mingchuan их сургуультай хамтраад тийм 50 суралцж исэн оюутнууд буюу төгссөн оюутнууд одоо суралцж байгаа оюутнуудын донд тийм өвөллөгийн тэмцээн зохиож байгаа тийм удирдамж байсан. Тэгээд тэрэн дээр нь юуны талаар хчихвэ гэхээр одоо яг 50-ны чиний дуртай хоол юм уу эсвэл оролцож исэн тийм сонирхолтой арга хэмжээ тийм зүйлүүдийн талаар бичих тийм сэдвтэй байсан. Тэгээд 6 сарын 30-нд яг бол сүүлийн хугацаанаас нь тэгээд би яг бодож яваа тэр үеэр бас шалгалтандаа бэлдээд эхэлсэн болохоор яг бас яг тэр нэ хаалга төлрүүлэх завгүй байж байгаад яг 29-нд нам суугаад яг өгүүлэлгээ бичээд тэгээд би болохоор энэ 50-ны шарсан машинд амар дуртай өглөөний цайны газрууд зардаг тийм шарсан машиныг өдөртэй тэр шарсан машиныхаа талаар бичсэн. Тэгээ яг авахд яг ямар мэдрэм ямар газраас авдгүү гэдэг тухайга бичсэн. Бас тэр газрыг ажилуулдаг хүмүүсийн талаар бичсэн. Надад айгүй дулаахан мэдрэмж төрүүлдэг тийм хөөрхөн жижигхэн газар гэдэгхгүй юу? Манай яг замын уртл. Тэгээ тэрний талаар бичсэн. Тэгээд бас амт нь яагаад дуртай вэ гэдэг талаараа бас. Тэгээд түрүү 7 хоногт тэр газраас мань мэйл ирсэн. Тэгээд маш гоё мэйлсэн. Би нэгээр баринд орсон байсан. Тэгээд энэ тэмцээн нь болохоор нэг л нэгдүгээр байл шалгаруулах байсан. Тэгээд 2-3 дугаар байр гэж байхгүй. Тэгээд нэг л одоо ялагч тодруулаад гэх юм уу. Тэгээд шалгаруулах байсан. Тэр нь шалгарсан байсан. Тэгээд өнөөдөр шууднгаар энэ тэмцээнд оролцсон гэсэн одоо хоцсон төрүүлсэн гэсэн юм сертификат өглөж авлаа. Тэгээд гоё бичлэг хийж байгаа онголгож үцгийж авлаа. Дотор талын бол хараагүй. Тэгээд сургуулийн надад сургуулийн гэрээ хаяг маяг бас анхны хаалт мэт хаваа. Тэгээд явуулсан. Тэгээд би тавийн гоё сайн мэдээлэл олгоод ирж байгаа юм шууд амьдртай нөгөө сургуулийн урилгаанууд маань шууднгаар яг ингэж ирж ирсэн. Их сургуулийн урилга маань тэр энэ одоо мастер сурж байгаа энэ сургуулийн урилга маань ч гэсэн яг ингэж бас шууднгаар Монголд хүрч ирсэн. Тэгээд яг задлаад танд баяр хүргэе. Манай сургуульд тийм дэлгэр суралцахаар бас баяр хүргэе гэдэг ихний өгүүлбэр амар гоё эдгтэй. Амар гоё бас хариуцлагатай юм юу хийцэн байна. Файл авцсан хийцэн байна. Эндээс нь гаргалаа. Энэ нөгөө шууд гарын ус болохоор жоохон нугалаад төвчтэй. Одоо энийг гоё тэгшилж байгаа жазлаад гэртээ өлгөцнө. Тэгээ энэ миний нэртэй, миний авог нэртэй. Тэгээд энэ 50-ны Чекин Тайван e-book гэсэн нэг тийм одоо онлайн сэтгүүл гаргаж байгаа юм байлээ. Тэгээд Монгол 50-ны боловсролын төв яг 50-ны одоо боловсролыг гэх юм одоо тийм юу танил мэдүүлэхээр юм одоо электрон
журнал гэх юм уу, тийм юм гаргаж байгаа юм лээ. Тэнд бас миний артикл хэвлэгдэн гэсэн. Тэгээд хэвлэгдгээр нь шийдлээ. Та бүхэн хараарай. Эндээ ингээд тамгатай, гар хэсэгтэй ийм гоё сэтгэл үнэт цаасан дээр гэрэлсэн. Энэ миний ямар гоё тий. За, ийм шагнал авлаа. Тэгээд бас мөнгөн шагналтай энэ нэгдүгээр байр маань Монголоор 500 мянган төгрөг буюу одоо 50-нд бол 5,000 одоо шинэ 50 доллар байгаа. Тэгээд тэр мээн болохоор дараа 7 хоногоос миний одоо данс руу шилжиж орж ирнэ гэсэн. Йей. Тэгээд их сургуульд нэг аск гээд танил мэдхүн хоёр шаттай тэмцээнд ороод төрүүлсэн. Тэрнээс хойш өөр нь бол тэмцээнд ороод юм шагнал магнал аваагүйсэн. Аав ээжээсээ сайн хүн, гоё хол хийдэг охин гэдэг шагнал авснаас биш, яг ийм аль бизнесийн тэмцээнд ороод шагнал аваагүйсэн. Тэгээд маш их баяртай. Тэгээд яг Монголоор хагас сая төгрөгний одоо үн мөнгөн шагналтай гэж бодгоор бол миний одоо хэрэгэн асуудлаа авч ирсэн бол хамгийн том шагнал байна. Ер нь имэрдүү бэлэн мөнгөөр ийм шагнал авч үзэж байгаагүй ийм их хэмжээний. Тэгээд баяртай наа та бүхэндээ нэг ч ихсэн бас хаваадж байгаа да. Маш их баяртай. Тэгээд энэ мөчийг яг сертификатаа хүлээж аваад энэ бичлэгийг хийх мөчийг маш их хүлээлээ. Өмнө нь мэйл ирэхэд мэдсэн, гэрээхэндээ хэлсэн байсан. Тэгээд баяртай. За, тэгээд энэ тэмцээний пост ер нь дандаа л надад баян харагдаад байсан. Тэгээд бараг өдөр болгоо надад нөгөө спонсор буст хийж юм болохоор бараг л өдөр болгоо надад харагдаад байсан. Тэгээд манай сургуулийн гүрэвлүүд ч гэсэн Монгол оюутнууд хариуцсан, ажилтан байна ч гэсэн шеэр хийгээд, тэгээд ер нь л би оролцох гэсэн юм шиг надад баян харагдаад байсан. Тэгээд энэ яваасан юм гоё дүнд хүрсэн дүнхээр их баяртай байна. Тэгээд энэ тэмцээнийг зохион байгуулсан Mingchuan их сургуулийн хамтлал болон Монгол дахь 50-ны боловсролын төвийн хамт олонд маш их баярлалаа. Ийм жаазанд хийчлээ. Энэ жаазыг саяхан манай нэг энд сурж байгаа төгсөн дүү маань надад үлдээгээд явсан. Тэгээ яг намайг шагналаа аваад ингэж хийгэрэй гэсэн юм шиг мэдсэн юм шиг үлдээсэн байна. Тэгээ нэг гоё үлгэчнэ. За, одоо энэ бичлэгний араас та бүхэндээ нэг жоохон жоохон бичлэг хийгээд дэше дэше явахтаж юм эсвэл жоохон сонирхолмар юм болохоор бичлэг хийгээд зитгэн зитгэн бичлэг хийгээдсэн. Тэрийгээ төгөрлөөд үзэлээ. Ойрын өдрүүдэд яг нөгөө карантинд байгаа, тэгээ ямар тэгэлцэн ингээ гэртээ байгаад байгаа болохоор нэг жоохон заавал нэг юм ингээ хийх хэрэгтэй юм шиг, жоохон үр дүнгүй байгаад байгаа юм шиг, жоохон сэтгэл дундуур байгаадсэн. Тэгээд энэ шагналыг авсан чинь жоохон тайвширч ийн өөрийгөө жоохон арай л амар та ингээд өөртөө их тийм дарамт өгөөдсэн наа ойлголоо. Тэгээд одоо л жоохон сэтгэл тайван байна. Гэтэл хийх хэстэй юмудаа хийж эхэлнэ. Зөндөө төлөвлөсөн юмнуудтай. Сайн байцгаана уу? Та бүхэн миний 3 дахь блог тавтай морил. Тэгээд блого хэлгүй нэлээ бодлаа. Тэгээд хөлөөрөө дагаад байгаа болохоор нэг сонир сайхан зүйл гарсангүй. За, тэгээд өнөөдөр энгийн Костко юунд орхон байдаг хөтөхөө. Тэгээд та бүхэндээ сонирхолтой гэж бодлоо. Тэгээд яг өнөөдөр энэ амралтын өдрөөр жоохон гүнзгий бэлдэж авахгүй бол дараа 7 өдөрөөс эхлээд энэ 50 чуудын нэг баяр эхлэн. Тэгэхээр ерөнхийдөө хүний хөдөлгөөнд ихсэх байх. Тэгээд хүнсний ерөн жоохон төвтөлд орж магадгүй гэж тооцоолж байна. За, тэгээд хамтдаа Костко хийцгаая. Олон бороо зовд учраас энэ дөө. Тавчгина. Олон тайфун гэдэг тэгээ. Өчигдөр нэрээ энд тайфун болоод өнгөрсөн. Маш их салхитай. Тэгээ бүсээ тайфун уу биш үү? Аа. Тэгээ чинь тайфун нь бол нөгөө тайфун нэг давхар нөгөө устдаг. Аа. Хотын гол урсаад байна хааш. Тий, манайд одоо манай хотод яг үзүүрэн дээрээ өнгөрсөн гэх юм уу те арай. Үзүүрэн юм уу? Жохон нөлөөлсөн. Тий, зүгээр жохон бороод урсан шүү дээ. Тий, бороо ороод нэлээд салхитай бороорсон. Тэгээ азар яг нөгөө нэг амар тайфун бол болоогүй. Таатай тийм миний төрсөн өдрөөр харуул ийм гоё оосортой ийм гоё цүнх бэлгэрсэн баггүй юу. Тэгээд карантин болоод би ерөөсөө зүүж гарч чадахгүй гангарахгүй байгаа гэсэн. Тэгээ өнөөдөр зүгээд Костко орохдоо жоохон гангараач. Эмхтэйг оцлуулаад. Жоохон гангарай да тий арай.
Коскоор явах трендэс болсон байна. Манай дүү энэ байцгаана. Байцгаанасаа 50 дээр хэр болж байгаа лээ? Аа, 3 жил сар. Дараа семестр сураад төгсөн тий. За, нөгөө хөтөл өрөөд ирсэн. 100 сарын мод байсаар л байна. Ой, энэ нэг эм охин байна. Хай. За, Коскоод ороод ирлээ. Ингээд майхнуудаа ингээд үзүүлэн болгоод тавьсан байна. Тэр нөгөө хүүхдийн гадаадын гадаа тоглолт суулсан байна. Хаа нэг гэр бүл юу вэ? Энэ сүдэрч нөө. Үстэм биш тийм. Найс. Нөгөө нарны гэр бүл биш. Аа, найс. Энэ юм амтлсан бэлэн крем ах байна гинэ. Тэгээ ингээд энэ нь 385 30 40 чулуу зардаг залуу биш. Ийм уулаа зардаг бол тэр зүгээр юм гэшүү. Фагс бол бол тэгэл юу шүү дээ. Амтлал суудлын нэг вакуум жилээ хийчихсэн. Тийм байх тий. Ийм. Тий. Сүртэс сүрт. Ийм. Яамнад ээ манай орсхи ямыг яаж гүйдэх вэ? За ингээд хот орон дээр хурдны. Аш хэрэг өнгөрлөө. Одоо манай тренд 49-с ирнэ. Тэр. Эсвэл гоо тарина да. Яг гоё юм. Энд манай хүнсний уут. Бүтээр нэр энэ уутыг ингээд барайл хүнсэндээ явцдаг. Олон уут уутанд нэг энэ тий өрөхгүй аа. Бүр хойш л авчихна. Тий. Бүх тэр бүх ийм ос юм астай. Тэгээ их багтаамжтай даацтай. Эм бэ да. Одоо энд 6 7 болгочих тол баг ингээ харанхуй болсон. Амар их харанхуй болдөө мөө. За сайхан цэвэр хийсэн. Одоо энийг харин бичлэг хийж. Ингээ утганда. Нэг гараараа жоохон болохгүй байна. Нэг гараараасаа утгаад. Утлаа цэвэр маань ингэж харагчээ. Гэл хоёр хүний борц. Тэгээ нөгөө эндхийн төмс амар хурдан буцлаад нэцэрчдэг болохоор юм том том хөшгөлдөг жижигхэн хөшгөлчөл бүр ууссан юм шиг болчтой махан болоог байхад тийм том том хөшгөлсөн байгаа шүү. А сахуулаарэ. See how much they will be convinced on doing good rates. Like leading this to a good rate. That will help Karen tremendously.